Ёрдүнгийн эзний Ярлын хүч чадалтай сүнс там дээр ирнэ. Иинхүү тэр ариун сүнсний хүчээр ёрдүнгийн эзний ариун хүү төрн. Таний төрөл садангийн Элизбет хүмээх эмэгтэй насан турш өрхөөхдгүй ху ээснэ. Жирэмсэн болоод 6 сар болж үйд. Тэр бас хөтрүүлнэ. Ёрдүнгийн эзэн орчлонд бүхнийг хийж чадна гэж хэллээ. Энх ху ер усын элч Майрын цочж балмагдсан асуултанд хариулж түүнд баталгаа өгч байна. Эхлээд түүний энэ бүхэн хэрхэн болох вэ гэдэг асуултанд үүнийг би чамд хэлж өгье. Энх хүүхэд төрн төрөх төрхтөө ариун сүнсний хүчээр төрн. Ариун сүнс чам дээр ирнэ ингээд тэр ариун сүнс чамайг бүрхэх болно гэдэг хариулт өглөө. Энд гарч байгаа хиллэг нь Библийн эхний бүлэгт гардаг үг хилллигийг санагдуулдаг учраас нилиэд ач холбогдолтой юм. За тэгвэл хэлбэр дүрсэн олоогүй. Эмэгцэгцгүй. Ил хүл хоосон мөртлөө гүн харанхуй ноёрхож байсан энэ дэлхий дээр дараа нь бүтэлийн ажил хэрхэн явгдсан бിലэ? Ёрдүнгийн гизний сүмс тэр хүү хөлгүй их усан дээгүр аяллаж байлаа. Энд хэрэгсэн дүрслэг илэрхийлж буй хиллэг нь бидэнд усан дээгүр илэн халин нэсэж буй шувууг санаг дуулдаг билээ. Сүүдрэ тусгаж байсан гэдэг санаа мөн энд лоохийн саамид энд бас гардаг. Балар эртний их усан дээгүр аяллаж анхны бүтээлэр Амдырлыг бий болгосон тэрл юрдмынгийн эзэн тэрл so ариун сүнсний хүч чадал энэ Ән... онгон нэмэгтээд ирж түүнийг бүрхэн хучижулмар хожж... хевлидэн хүүхэд н... бүрлдүүлсэн аж энэ таран ерөөсийн элч өлж... үгүй майр хэрэг та итгэхгүй байгавал тэрл садныха Елисбетий харалдаа Елисбед хүүсрэмэгтэй атла одоо жирэмслээд 6 сар болж байна. ертөнцийн эзний хувьд боломжгүй зүйл гэж байдгүй гэсэн зарчмыг ойлгож болох. Илэрхий нуталгаа байгайн биш үг гэж хэлдгээ. Юу боломжтой болон юу боломжгүй гэдэг талаар Библид төдийлөн илэн талангуй яриад байдгүй. Есүсийн амьдралын өөр нэг үе бол Дахин амжилттын тухайд энэ яриа надад да... сонирхолтой санагддаг. Үхэлж түүнийг дийлэх боломжгүй байла гэж уншихаар боломжийн тухай яриа хөөр өрөндгөө. Отоогийн хүмүүс дахин амжилттын тухай уншаад энэ огт боломжгүй. Яаж ингэж чадах юм бэ? Гэцгээд лээ. Харин шинэ гэрэний хандлаг өнөөс 180 градус эсрэг байдаг. Шинэ гэрэний хамдлаг нь Огт гимбруугийн хүнийг үхэлд дээлэн, үхэл нь ертөнцийн эзний хүүгийн амыг бүрмөсөн авна гэдг нь Огт боломжгүй бөгөөд санаад багтамгүй хэрэг юм. Ийм байх ямар ч боломжгүй. Үхэл Иесусыг булшранд байлгаад байж чадахгүй гэдэг юм. Энэ бүхэн та нар ихллий нэг нэгдэх урчлан ёртөнцийг анх ёртөнцийн эзэн бүтээж гэсэн ихэллийг ойлгосонэсгээс шалтгаална. Үүнийг ойлгоог бол бид боломжтой болон боломжгүй талар мөнхөд маргалдах болно. Харин та энэ урчлан ёртөнцийг бие тааж мөнхд оршин байдаг бүтээгч бүтээж хөндлөнгөөс өдөрдөн захирч байдгаа гэдгийг хүлен зөвшөөрдөг бол өөрийнхөө хүүг хүү төрөх болон дахин амьлахд Ёрдүнсин эзэн их хүч чадлан харуулсан гэдгийг ойлгоход ямар ч бэрхшээл танд учрахгүй. Майрд ийм тайлбар өгснөй дараа цааш нь Луухийн сайн мөдөний 1-р бүлгийн 38-д ингэж өчжээ. Би бол зөвхөн их эзний зарц хүүхэн билээ. Таны хэлсүүг надад бийлэх болтугай гэж Майр хэлэхэд Ерлөсөн элч Түунийг орхин одов гэсэн байд. Таны хэлсэн үг надад биелэх болтугай. Энэ үгийг Ромын католик шөшний теологт Марийн Fiat гэж нэрэлдэг боловч Протестантуд үүнийг түүхийн туршид өнөвчгүй нэр томьёо гэж үздээрээсэ. Fiat гэдэг нь латин хэлний захих хүсэх төлөвт байгаа тул ингэж нэрлэгжээ. Латин Библийг болгох Vulgateд Марий энэ биелэх болтугай гэдг үгийг хэлэхдээ захих хүсэх төлөвтэйсэн тул үүнийг Fiat буюу тушаал гэж хэлдэг үлээ. Харин тэрээр энд Ерөвсийн элчээ би чамд энэ бүхний хийхийг тушааж байна гэж хэлээгүй. Тэр маар тушаал буулгаж байгаа бол өөр өөртөө тушааж байгаа хэрэг үлээ. Гэгийн Томас Аквинос энэ төхиолдолд маар ертөнцийн эзний эрх мэдэлд захирагдаж үг дуугүй буун өгчвэн гэж хэлсэн байдаг юм. Маар тийм зүйэл бол гэж тушаагаагүй. Харин тэрээр Йорднцэн эзний элчийн өөрт нь тунх гисэн зүйлийг дуулууртай дагаж Йорднцэн эзэм ин. Та хүссэн бүхнээ надаар хийлгэж чаднаа. Хэдийгээр хааны ич болох амаргүй ч эрэх хүнтэй ойртохгүй мөртлөө сүйт залуудаа хөөхтөе болсон гэж хэлэх нь аимшигтай ч та намааг энэ хөөгтгий төрүүлхийг Хүсч байгаа бол би төрүүле. Та хүсч байгаа бол би үүнийг хийе гэж хэлж байгаа юм. Үүний дараа Ромын эзэн хаан Август Хүн амын анхны тооллогыг явуулав. Манай харьяат болгоныг бүрдэх хэрэгтэй гэдэг зарлиг буулгаж гисэн байд. Энэ хө түүхийн үйлс хэсгийг та нар мэдэж шүү дээ. Би дүүнийг жил бүр Христийн мэндиссний баярыг тэмдэглэхдээ сонสดг үлээ. Яг тэр үед тухан уугийн дэлхийн хамгийн хүчтэй хүчрэгч Палестины энэ ядуур алд автсан утгын хүмүүст зүдэргэтэй ийм нэг зэрлэг гаргажээ. Хэдийгээр энэ нь Август хааны зэрлэг байсан ч энэ бол олон зуун жилийн өмнө ертөнцийн төгс хүчтэй эзний зүнч меха хаар дамжуулан зөгнөж байсан өөрийн хүүг Бэтлэ хэмд төрхийг тогтоосон зарлаг байсан